өнөөдрийн үед бол дотоод дөрөнгөж байгаа нэгэн үйл явдал бол яах аргагүй Монголын бизнесийн зөвлөлийн анхны чуулган болж байна. За Blue Sky Tower-т бол чуулган болж байгаа. За чуулганд бол зөвлөлийн гишүүн байгууллагууд бол үндсэндээ цуглаж өмнөө тулгамдж байгаа асуудлуудыг хилцэж байгаагаас хад Монголд байгаа бизнесийн боломжуудыг бас энэ удаад хүндээ ярилцаж байна. Тэгэхээр энэ жил бас сонгуулийн жил байгаа боловч бид нар бол сонгуулийн малгаш бизнес бол үргэж зэрл байх гэдэг одоо гэдэг нь тодорхой учраас яаж болоо бизнесээ илүү өр ашигтай, илүү бага зардалтайгаар, илүү өрсөлдөх чадвартайгаар явуулах вэ гэдэг тал дээр бол манай энэ компаниуд өнөөдөр цуглараад хоорондоо нэгдэлтэй боломжийн талаар ярилцж байна. Хоёр дахь асуудал бол одоо энэ бодлогын орчин тогтвортой байлгах, бизнесийн орчингуудыг сайжруулах тал дээр ямар зөвлөмжүүдийг бид нар энэ шийдвэр гаргах улсуудад өгөх вэ гэдэг тал дээр бас хамтарч одоо зөвлөмжүүд гаргаад тэгээд энийг бол бас өгнө гэж одоо зориод энэ Монголын бизнес ахтгарч болох улсдыг зохион байгуулж байгаа. Бодлогын орчин тогтвортой байна, макро эдийн засгийн орчин тэгвэл тогтвортой байна. Энийн дээрээ үндэслээд бид нар одоо зохистой төлөвлөгөө шийдвэрүүдээ гаргаад явах юм бол компани өнөөдөр тогтвортой мөнгө урсгалтай байх боломжтой. Хуулиа бүр маш тогтвортой ойлголттой, ойлгомжтой тий болгоод дээрэс нь тэрийг хэрэгжүүлэх, хуулиа хэрэгжүүлэх яард өөрөө бас их тогтвортой өөрчлөлт таамаглах үед ийм байна. Тэр утга шүүхийн шийдвэр хүртэл одоо яаж арах вэ гэдэг өөрчлөлт таамаглаж болох хэвээр байх хэвээр. Гэтэл өнөөдөр бас тэр бодлон одоо шүүхийн шийдвэр бас тогтвортой байж чадахгүй. Ижил төстэй хэрэг дээр өөр өөр байдлаар шийдэж явах гэж ийм юм. Энэ тохиолдол чинь ингээд нго бизнес хэрэгцээ хүмүүс бас бэрхшээлтэй байна. Энэ удаагийн чуулганд гадаад дотоодын хөрөнгө оруулалттай компаниудын 200 орчим төлөөлөл оролцсон. Оролцогчид ханган нийлүүлэлт, эдийн засгийн хямралын үеийн бизнесийн бодлого, хөрөнгийн зах зээл зэрэг 5 үндсэн асуудлыг хэлэлцэж байна. Эдийн засгийн хүнд үед бодлогын тогтвортой орчноос гадна компаниуд зардлаа танах шаардлагатай болж байгаа. Тиймээс ажилтнуудын бүтэмжийг нэмэгдүүлж, үр ашгаа дээшлүүлэх шаардлага тулгарч байгаа гэдгийг оролцогчдын зүгээс онцолж байгаа юм аа. Эдийн засгийн энэ онцлог нөхцөл байдлыг бол ердөөсөө хамгийн гол нь бүтээмжийг дэвшүүлэх уур чадвар өндөртэй хүмүүсийг яг илүү чадваржуулж ажилуулах гэдэг бол арч бизнесийн байгууллагууд бол айгүй чухал байгаа. Байгууллага бол уур чадварыг суулгадаг байсан бол бас эргээгээд яг одоо тэр ажилтны зорилгыг өөрснөөгөө уялдах харилцан вин вин одоо харилцаа communication үүсгэж хамтран ажиллах гэдэг дээр бол бас айгүй их анхаарах цаг ирчээд байгаа. А дээрэс нь бол одоо next generation бол ажиллах хүчний зах зээл рүү төрж орж ирж байгаа. Тэгэхээр ажилтнуудын зам төлөв, харилцагчийн зам төлөв, янз бүрийн технологи юм хүмүүс дагаад өөрчлөгдөж байгаа айлтхан яг бид нар тэр залуу шинэ үеийнхээ ажилтнуудын зам төлвийг ойлгож тэднэрт тохирсон шинэ арга барил, шинэ технологи, шинэ одоо хүний нөөцийн менежментийн одоо төлсүүдийг тэр ашиглах шаардлага тулгараад байгаа. Тэгэхээр Монголын бизнесийн зөвлөлийн хувьд 2007 онд анхлан байгуулагдж өмнөөс хойш тасралтгүй үйл ажиллагаагаа бол идэвхтэй явуулж байгаа. Ийг өнөөдрийн үед бол анхдугаар чуулганаа бол амжилттай зохион байгуулж байгаа юм байна. За эдийн засгийн голлох салбар бол хуулийн урхаа